энэ 19 оны улсын төсвийн алдагдал 1.9 их 80 байна гэж байгаа байхгүй юу? 1.9 их 80. Гэтэл энийг нөхөнч нь бидний нөгөө уламжлалт хийж сурсан үндэсний үйлдэл мал аж ахуйн салбараас олох боломж нь байж байна. Өчигдөр хөдөө аж ахуйн сайд маань хэлжсэн. Одоо 84 сая толгой мал намарж байна гэж. Гэтэл жилдээ дотоодынхоо хэрэгцээнд нэг 10 сая толгойг за өнгөрсөн жил нэг 28 нийтдээ нийлээд нэг өнгөрсөн жил бол нэг 14 сая толгой мал борлуулсан байдгийг. Гэхдээ гадаадад экспортлсон 28 мянган тонн махын 89% буюу бараг 90% нь зөвхөн адууны мах байдаг байхгүй. Тэгэхээр нэгдүгээр мал аж ахуйн салбараа одоо энэ бэлчээрийн дац хүрхээ болоод байгаль экологийн тэнцвэртэй байдал алдагдлаа гэж байгаа. Гэтэл яг хувийн гишүүл энэ дээрээ ажиллалаа гэд жилдээ 15 саяас гэтрүүлж чадахгүй байхад төр нэг бог малаа хонийн ямагийн нэг 10 сая тонн сая мал 20 сая малыг борлуулах юмыг төр хийгээд өгөөч л гэж би энэ талаар шийдэл гаргах талаар игээд бодож үзээцэлэх гэж байгаа юм. Гэхдээ малчтаас өндөр үнээр авгээгүй. Төрийн өмчит компани байгуулад тэрэн дээр төрөөс ямар ч зардал гарахгүй. Төрийн өмчит компани байгуулад тэр төрийн өмчит одоо Өвөр Монголын төрийн өмчит компанитай гэрээ байгуулад нэг 20 сая толгой богийг одоо энэ нүүрс ашиглаа том машинаараа ачаад графикийг гаргаад ингээд нэг 20 сая толгой гаргах боломжийг төр бүрдүүлмээр байна л гэж би хэлэх гээд байгаа юм. Ингээм бол малчтаас зүгээр зээлээр авж байгаа үнийн тэр одоо борлуулж байгаа үнийн 70-80 мянган төгрөг. Тэр чинь $30 хүрэхгүй. Гэтэл хил гараад бол $100 борлуулчих угаасаа олон улсын зах зээл боломжинд байж байна. Ирээнд өнөөдөр Хятад улс Өвөр Монголд бүр стандарт тогтоогоод 4-6 сартай хураг 9 грамтай байвал тэр хургийг 500 юанаар авна гэд ингээд дээр нь урамшуул өгдөг. Ийм тогтцоогоо бий болгоцсон байна. Гэтэл өнөөдөр манайд хураг тэр 500 юан гэдэг чинь өнөөдөр 190 мянган төгрөг. Гэтэл манайд хураг намар авахд 10-аас 15 мянган төгрөг л байдаг. Малчид маань үнэхээр хүнд байна. Одоо 84 сая толгой болцоход тэгсэн мал нь ингээд өсчихсөн. Тэгсэн мөртөө малчид нь цөөрөөд нас нь ахаад ингээд цаашдаа энэ малтайгаа юутайгаа байгаа юм уу? Монгол улс энэ хийж сурсан юм а энийгээ буцаага сэргээгээч. Зах зээлийн эдийн засгийн нийгэмд шилжихээс өмнө 70-80 жил Монгол улсын төр мал аж ахуйн салбараасаа төсвийн орлогоо бүрдүүлсээр ирсэн. Тэр үед амьдаар нь ч гаргадаг, гулуудаар нь ч гаргадаг. Гэхдээ энэ дуршлаг нь байгаа шүү дээ. 70-80 жил хийгээд ирсэн юм. Энэ дээр нэг эргэж хараач. Нүүрснийхээ хажуугаар нөхөн сэргээгддэг баялгаа борлуулах гарцыг төр бодлогоор хиймээр байна. Би өчигдөр хэлсэн. Хятад Америк хоёрын дунд худалдааны дайн зарлагдлаа гэд дэлхийд даяараа жигтэйвэд харж байна. Энэ юу гэсэн үг вэ? Хятадын үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг оруулдаг тэр том зах зээлийн гарцыг хаахгүй тулд хаалгачихгүй тулд Хятадын төр энэ дээр ажиллаж байна. Малын үдийн татврын асуудал бол чухал бахаа гэж бодож байна. Тэр тусмаа энийг бол яг тэр орон нутгад нэрх мэдлийн нөхцөн дээр л дээ. Тэндээ илүү мэднэ. Бид эндээс чиглүүлээд яах вэ? Ерөнхий зүгээр зарцуулах зарчмуудын тогтоож өгч юу тогтоох хэмжээ хязгаар гэх мэтийн зүйлийг бол хэрэгтэй байх. Тэгээд тэнцэнэ бэлчээрээ одоо ашиглах зарцуулах шаардлагатай байх. Өнөөдөр жишээлбэл устж байгаа ургамлуудыг судалж тогтоогоод тэгээд тэрийн нөхөн сэргээгээд ингээд явах бол бид нар ч ерөөсөө тийм ажил хийгдэхгүй байна. Худаг гаргах шаардлагатай байна. Өвс тэжээл инээс бүрдүүлэх. Тэгээд мадлын үйлдвэр ухсаага сайжруулах гэдэг бүх зүйл зарцуулж болно. Ялангуяа хөдөө аж ахуйд бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх боломж бол тэнд илүү байгаа байхгүй. Өнгөрсөн хугацаанд бидний гаргасан алдаа бол ер нь энийг нэг орхиол хавтгаадаа жижиг дунд үйлдвэр хөгжүүлнэ гээл тэгтээ өнөөдөр үр дүнгүй байгаа л асуудал. Мал аж ахуй дээр бол болно. Тэр арьс ширээ мах сүгэ одоо нэмэлт орлого бий болгох чиглэлд ашиглаад явах юм бол илүү шүү дээ. Ер нь өнөөдөр бид нэр тэр аав ээжийн л одоо ажилтаа болох чиглэл рүү л анхаарах хэрэгтэй
байнгын ажлын байртаа тогтмол орлоготой. Би хэлээд байгаа шүү дээ. Энэ хүүхдийн мөнгөн дээр ихэд бол одоо нэг суманд нэг тэрбум төгрөгийн 5 үйлдвэр байхгүй болчиход байна гэж. Хэрвээ бид нар тэнд жижиг дунд үйлдвэр бариад өгдөг бол өнөөдөр хөдөөрөө энэ Улаанбаатарт байгаа улсууд чинь яваад өгнө шүү дээ. Тэнд орлого сайтай болчихоор арьс ширдийн твтгэхгүй шүү дээ. Адаглал хоньны арьсыг сайхан боловсруулаад суудлын бүрээс хийчих чинь доотлол нь $50 шүү дээ. Эн чинь 140 мянган төгрөг гэсэн үг байхгүй юу? Хоньноос үнэтэй байна шүү дээ. Тийм болгож өгжөж бид нар өнөөдөр энэ хөдөө аж ахуйг бол өөдөн татна иргэдэд орлоготой болгож ядуурлаас гаргана. Тэрнээс биш өнөөдөр 2.6 сая иргэн 2.4 их 80 төгрөгийн халамж авч бид ядуурлаас гараагүй, гарахчгүй, амьтаа голтоол байлгаад авах байхгүй юу? Хэрвээ ажлын байртаа орлоготой болгочих юм бол захаас аваад ядуурлаас гараал буурал явчих. Тэгэхээр энэ бол чухал зүйл учраас бид нар энэ хөдөө аж ахуй дээр бас ингээд эдийн засаг санхүүгийн боломжийг олох талаар ихний алхам хийж байгаа нь бол зөвөө. Тэнд бол одоо үйлдвэрлэл эрхлэх боломж нь бол илүү юм. Тэгээ эдийн засаг маань өөрөө нэг уул уурхаагаас хамаарат байна шүү дээ. Нийт эдийн засгийн экспортын орлого чинь 60-70% нь зөвхөн нүүрс байна. Энэ дээр одоо хямрал юм уу үнийн уналт байхад бол бид сүрхээр байна. Имзэг байна. Бид нар өөрсдөө нэг мундаг эдийн засгийн авч яваад ойлгодог үгүй. Тэр нүүрс сайн гарч байгаа учраас эдийн засаг чинь гайг байгаад байгаа. Нүүрс нь байхгүй болчвол ямар ч ухаантай хүн байлээ нэмэр байхгүй. Эдийн засаг чинь унаа. Тийм учраас энийг орлох гол салбар чинь бол өөрөө хөдөө аж ахуй байна гэж би хараад байна л д. Ягаад гэвэл органик хүнс зөвхөн одоо бид дэлхийд нийлүүлэх хамгийн том боломжтой. Бусд газар бол үгүй. Тэнд халуун орон байдаг учраас ургамлаа заавал тэр нянгийн устгал хийж идэг. Идж байгаа өвсөнд нь бол ням байж хийм байж идэг. Манад бол үгүй шүү дээ. Өвөлдөө 40 градус 50 градус хөрсөн чинь үүдрэхээр тэр нянгийн ч устгachж байгаа. Хөрсөн цэвэр байгаа. Өвсөн цэвэр байгаа. Тэгэхээр цэвэр органик хүнсний үйлдвэр бол Монголд хөгжих хамгийн том боломж байгааг л бид нар ашиглах ёстой. Энэ эдийн засгаар том юм яриад байдаг улсууд энийг хийлдээ. Энэ боломж олсон улсууд хийлдээ. Эн чинь бөөнд боломж шүү дээ. Хүн эдгээ хязгаарлаж чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ татвараас гадна ер нь хөдөө аж ахуй руу жоохон юм хай. Тэр арьс ширний үйлдвэрүүдийн орон нутагт нь шилжүүлэх, тэр дархантайгаа уялдаад байгуулах тэрс ийм юмнуудаа хийхгүй бол энэ хизээ бид ядуурлаас гарах юм бэ? Балетын сангид дагаад гарахгүй шүү. Балетын сан бол амьтаа голтой байлгасараад биднийг дуусгана. Тийм учраас бол одоо энэ хөдөө аж ахуйг жоохон үүдэн татъя. Энэ 4 жил хэдүүлээ тийм л юм хий. Хөдөө аж ахуйгаа экспортын гол орлого болгодог нэг ийм бүтцрүүл явъя. Хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн орн болъё. Биднээс хөгжлийн загвараа тэгжил тодорхойлъё. Тэгэл одоо явчих юм бол бид нар бас энэ органик хүнсний үйлдвэрлэлээр дэлхийд бол оролцох боломж байна гэж ингэж хараад байна. Сэтгэл гаргуул юм бүтгий шүү. Сэтгэл гаргасан утаа арилсан. Сэтгэл гаргахгүй яваад бол юу ч арилахгүй шүү. Энэ ядуурлчин байгаа л байна. 40%-аас өшөө дээшээ яваад л байна. Тэгэл нэг том юм яриад байна. Гой юм яриад байна. Бүтэж байгаа юм байхгүй. Ядуурл нэмэгдээл. Тийм учраас би хөдөө аж ахуйд энэ бол анхны алхам баг. Дараагийн алхмыг яралт оруулж ирээд хий. Энэ 4 жилийг хөдөө аж ахуй зориулъя.